тэмдэг ёо бүгд бахар байгу хоцо багт байсан надад чи гол бид хоцо хай хатив чи чи би хийч энэ хоцо хамгаалж айлах ёстой тим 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 хот ми шарата тоостой чатан гэрэлтэн дэжэж тахгүй нь ято байна цаггүй ин хэцүү байна гэр чадар гүцэлтэй хүмүүсээр бүрэн нүстэл бот мэй юкас бүхий хоцог гүцээр олон чучин цорн хасаггүй гэрэлтэй мэч харахгүй гудам чин цорн осэптин нэхэс босон хоцгийн цэрэ үнгөл сөлтөн чин дарчаха байши босож чин заман тохийн босог гавцар угасан усултан батар бэлхий мар бухаг замгай бурахша Хотап утас битгий ичээ чи битгий тач олсон нэг төрөө